Энэ салбарт нь тодорхой асуудал үүсэх юм бол одоо салбар хариуцсан сайд нь хариуцлага хүлээдэг юм уус төрийн жишг уус төрийн тогтолцоо бол бас усаагаар мэт өгүүлчихсэн л да. Энэ шинэ жишгийг бас Батэрдэн сайд хөрсөх ерөнхий сайд нар бас Монгол төрд гэж байна. Энэ сая манай гишүүдээс яриад байгаа асуудалтай санал нэг байна. Ер нь бол энэ салбарын асуудал бол зөвхөн үйл ажиллагаанаас гадна тэнд бас бүхшсэн төрийн албан агчд ялангуяа дунд шатны удирдах албан тушаалтнуудтай холбоотой маш их асуудлууд байгаа. Ямар ч одоо ажил хийж бүтээх гэсэн сэтгэлгүй, чадваргүй тэгсэн мөртлөө шунхаа суудаг ийм хүмүүсээр одоо битүүд өөрчлөгдсөн. А хэрвээ тэр бүх шатандаа хариуцлага хүлээдэг ийм тогтолцоонд хүн болгон тэр ажил руу чинь шунаа дайраад байхгүй. Одоо яаж юм гэхэлэр болсон болоогүй чаддаг чад бүгд л дарга барна болно гэж гүйж байгаа. Салбарын асуудлыг нь хариуцна гэх юм бол хүн чинь бодно шүү. Салбараа мэдхүү мэдхгүй, туршлагатай үгүй, чадах уу чадахгүй юу. Тэр одоо төрийн албан ах залуугийн айн насанд төрсэн энэ процесс бол бас нэлээд ужигэрсэн, удаж, удаан хугацаанд явагдсан. Тэгээ тэрийг нь санаархсан, зохион байгуулсан, албан тушаалыг нь авах гэж оролцсон тэр нөхөр хилцээний дарга хийгээл шүү. Одоо энэ дээр нь бас үнэхээр одоо тэр хариуцлагыг нь зөв үн зөв тогтоогоод хариуцлага тооцох шаардлагатай. За энэ засгийн газрын бас энэ хариуцлага асуудлыг бас сая арчснаа маань дүгнэлтэнд гарч ийн л та. Ер нь бид бол сонгуульд бас тодорхой амлалт өгч энэ албыг хүлээж аваад мөрөө хөтөлбөрөөр хэрэгжүүлэхэд тулд энэ өмнөх эрх баригчдын алдаа, дутагдал, завхрал, улс орноо ялцруулсан энэ одоо өөрсдөө хөлжүүлсэн асуудлыг нь богино хугацаанд даван туулахын тулд өөрсдийнхөө байгуулсан засгийн газартаа хүртэл хариуцлага тооцож ажиллаж байгаа. Төсвийн сахилга бат ялангуяа одоо нэлээд сайжирсан. 2016 онд төсвөө алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүнээ 15 түвнээс дээш хувьд хүржсэн бол одоо 8-9 хувьд болж байна. Төсвийн алдагдлыг дотоодын нийт бүтээгдэхүүнээ 5% барьж одоо хэрэгжүүлэх энэ ажлыг бас хөрсөх ерөнхий сайд болон Хөрлөөтер сангийн сайд нарын бас зүй ёсны хичээл зүтгэл нь бас үр дүнгээ өгч байна. Гадаадын үйлчилж дараатайгаар дарж байна. Бүтээн байгуулалтын ажлууд одоо бүх төвшөнд явагч байна. Хэдийн юм нөөц боломж бага байгаа ч гэсэн манай тойрогт хэтэл одоо 5 сургууль шинээр болон өргөтгөл хэлбэрээр 5 цэцэрлэг шинээр болон өргөтгөл хэлбэрээр энэ жил баригдаад эхэлсэн. Тэгээ энэ бол сүүлийн 30 жил болж байгаагүй бас юм бүтээн байгуулалтын асуудал юм байлээ. Дутагдж байгаа бас алдаа дутагдал хүндрэл бэрхшээлүүд бол байна. Ялангуяа энэ валютын ханш Монгол банкн дээр бид нар бас мөнгөний бодлого дээр тодорхой алхмуудыг бас хэрэгжүүлэх ёстой. Монгол банкны асуудал байна. Монгол банк сангийн яамны хоорондын уялдаа холбооны ийм асуудлууд байна. Энэ болгон дээр бас нэлээд анхаарал хандуулах хэрэгтэй. За энэ ерөнхий сайдад бас ажил хийх боломж амлсан хэлсэн ярьснаа хэрэгжүүлэх ийм зохих одоо эрхийг нь өгөх ёстой гэж би бодож байна. Улс төрийн эрх мэдлээ саадгүй хэрэгжүүлэх нь бас маш бодтой энэ боломжийг нь зохисоор нь олох ёстой гэж бодож байна. Тэгээ энэ боломжийг нь олгож ерөнхий сайд өөрөө энэ сая гишүүдээ ярьж байгаа энэ санал шүүмжлэлийг бас бодтой бүтээлчээр хүлээж авч сахилга хариуцлагыг үргэлжлүүлэн цаашдаа улам гүнзгэрүүлж тогтоох шаардлагатай гэж бодож байна. За, хоёр сангийн гишүүн үг хэлчлээд явах тийм.